Монгол хүмүүс сүүгийн онцлог сочны ярилцлага эхэлж байна. Энэ удаагийн дугаард боловсролын үнэлгээний төвийн захирал Ганбат өргөдөө ирсэн байна. Өдрийн мэдүргий танд. Өдрийн мэдүргий. За тэгэхээр боловсролын үнэлгээний төвөөс бас хэд хэдэн хамгийн ойрын хугацаанд хийгдэж байгаа ажлууд байна. Тэгэхээр энэ тухай бас тодорхой мэдээлэл авахар таныг студиэд өрсөн. Юу түрүүнд багшийн ажлын гүйцэтгэлийн үр дүнг тодорхойлох шалгалтын тухай мэдээлэл авмаар байна. За багш нарын цалинг нэмэх шаардлагатай баг байна гэдэг ийм асуудал бол одоо олон жил яригдчих ирсэн. Одоо нэлээд ийм одоо дорвитой ийм ажил болоод ингээд хэрэгжихэд бэлэн болцсон ингээд харагдчихээн. Тэгэхээр миний анзаарсанаар 10-25%. За тэгээд шалгалтын үр дүн гэж байна. Тэгэхээр энэ аргачлалыг яагаад сонгох болсон? За өдрийн мэнд үргэ. Тэгэхээр боловсрол шинжилгээ ухааны яам болоо за боловсролын сайдын зүгээс одоо боловсролын салбарт хийж хэрэгжүүлэх төсвийн шинжилгээний хүрээнд бас томоохон ажлуудыг эхлүүлээд явж байна. Тухайлах юм бол одоо ялангуяа үр дүнд зориулсан санхүүжилт, цалин үсрийн тогтолцооны системийг нэвтрүүлэх энэ ажлууд бол хийгдэж явж байна гэж ойлгож байна. За энэ ажлуудын хүрээнд хийгдэж байгаа томоохон бас нэг гол ажлуудын нэг нь бол багшийн ажлын гүйцэтгэлийнх нь үр дүн дээр нь тулгуурлаад цалин үсрийн урамшуулын төвшин тодорхой хувь хэмжээг нэмэгдүүлэх ахиц амжилтанд нөлөөлөх гэсэн нэг юм гол шинжилгээ ажлууд явагдаж байна. А өөрөөр хэлэх юм бол өнөөдөр бид нар багш нарын ажлын гүйцэтгэл үр дүнгийн тодорхой өнгөний аргачлалаар тодорхойлж гаргаад түүнтэн тохирсон урамшуулыг багш нарын цалингийн ялгаамжтай байдлаар одоо өөрсөнд нь нэмэгдүүлэх энэ системийг нэвтрүүлж байгаа гэж бодлоо. Өөрөөр хэлбэл багш нар бас тухайлах юм бол багш нар өөрсдийнхөө одоо цалингаа нэмэгдүүлэх орлогоо өсгөх ийм бодит боломж нь одоо өөрсдөөс нь цэвэр хамаарах байдлаар бол асуудал шийдэгдэж явж байна гэж ойлгож байна. Төрийн өмчө 654 сургуулийн 30111 багштай. За сурагчдын хувьд бол 350 мянга гаруй сурагчийн шалгалтад хамрагдаж байгаа гэсэн. За эхлээд багш нарын шалгалтаас асуумаар байна. Энэ шалгалт ер нь яг ямархуу байдлаар явагдаж байгаа юм бол зөвхөн одоо юу гэдгийг тест хэлбэрээр юм уу ингээд нөгөө сурагчид нөгөө шалгалт өгдөг шиг шалгалт өгөөд өөрсдийнхөө уур чадрыг үнэлүүлж байгаа юм уу? За энд чинь нөгөө багшийн багшлах уур чадвар ч гэдэг юм ингээд олон уур чадвар байгаа шүү дээ. Энийг ер нь хэр одоо далаацтай байдлаар хамруулсан юм шалгалт авч байгаа бол. За урд нь бол одоо яг багш нарт уур чадрын нэмэгдлийг олгохдоо 293 дугаар тушаалаар батлагдсан журмын дагуу зохицуулт хийдэг явддаг гэсэн. Энд дээр бол ерөнхийдөө тухайн сургууль дээр сургуулийн төвшин тухайн сургуулийнхаа багш нарыг тодорхой шалгуураатын хүрээнд үнэлж дүгнээд тэднийхээ одоо эмжээсээр үр дүнгээр дугуурдаад уур чадрын нэмэгдлээ олгоод нийт багш нарын 10 орчим хувь нь уур чадрын нэмэгдлээр хамрагддаг байсан гэсэн статистик байж байгаа. За тэгвэл энэ удаагийн одоо энэ багшин ажлын гүйцэтгэлийн үр дүнгийн үнэлгээ гэдэг нэлийн Монгол Улсын боловсролын салбарт ялангуяа анхудаага хийгдэж байгаа маш том өргөн хүрээний үнэлгээ хийгдэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нар үндэсний хэмжээнд төрийн өмчийн болон орон нутгийн өмчийн хэлбэрт ажиллаж байгаа бүх багш нарыг хамруулсан ийм өргөн хүрээний том хэмжээний одоо big data гэж бид нар ярьдаг цуглах хэмжээний ийм үнэлгээ бол одоо анхудаагаа хийгдэж байна гэж ойлгож болно. За энэ багш нарын үнэлгээтэй бид нар зөвхөн бас нэг сурагчтай шалталт аваад тухайн багшийн ажлын гүйцэтгэлийн үр дүнг нь тэтвэнэ гэдэг тодорхойлох байдлаар үнэлж байгаа хэлбэр бас биш. Тухайн багшийг одоо нийтдээ дөрвөн шалгуурын хүрээнд 13 үзүүлэлтээр үнэлж байгаа. За энэ үзүүлэлтийнх нь үндсэн агуулга гэх юм бол за нэгдүгüүрт нь бол одоо тухайн багшийн яг сурлагын чанар тий, сурлагын амжилтын ахиц амжилт нь ямар байна уу? За багш өөрийгөө хэрхэн яаж хөгжүүлж яаж мэрэгч боловсруулаад асралтгүй яаж дэвшүүлж яаж хоёр дахь нь тий. А гурав дахь нь хүүхдийн хөгжил хамгааллын чиглэлээр хэрхэн ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж ажиллаж байна уу? За дөрөвдөх нь үндсэн шалгуур нь юм бол босод сургуулийн олон нийтийн үйл ажиллагаанд хэрхэн ямар үүрэг оролцоотой оролцож байна вэ гэдэг байдлуудаар үндсэндээ одоо багшийн ажлын байрны тодорхойлтын хүрээнд хийж хэрэгжүүлэх ёстой үндсэн чиг үүргүүдийнх нь бүгднийг ингээд шалгуурлаж гаргаж өгөөд тухайн шалгуурын хүрээнд нотлох баримт дээр тодорхойлоод асуулга үнэлгээ байдлаар цуглуулж байгаа хэлбэр байгаа. Өөрөөр хэлэх юм бол бид нарын одоо яг энэ сурагчдаар дамжуул сургуулийнх нь амжилт тогтцоог тодорхойлох авж байгаа бичгийн шалгалт бол энэ 13 үзүүлэлтийн зөвхөн нэг үзүүлэлтэнд явж байгаа гэсэн үг. А босод 12 үзүүлэлтийг нэлрүүлэхдээ бид нар одоо яг үнэлгээний тэгш бодиттой байх зарчим дээр оролцоог нь одоо бас зөв тодорхойлох үүднээс тухайн багшийн үнэлгээ гаргахын тулд багш өөрөө өөрийгөө үнэлж гин багшийг багш нь бас хамт олон үнэлж гин багшийг тухайн сургуулийн удирдлага нь үнэлж гин удирдлага дотор нь тухайлах юм уу сургуулийн захирал нь үнэлж гин нийгмийн ажилтан нь заахаргын нэгдлийн ахлагч сурлалтын менежер гэж ялуд үнэлж дээ тийм ээ. А тухайн багшийг сурагчид бас үнэлж дээ. А тухайн багшийг тухайн сурагчдын эцэг эхчүүд нь бас оролцоогоор ингэж үнэлж дээ. Энэ удаагийн үнэлгээнд бидрүүнд хэлсэнээ big data-ны хэмжээний мэдээллийн сан бүрднэ гэдэг нь мань өөрөө маш онцлогтой явагдаж дээ тийм ээ. Тухайлах юм бол тухайн сургууль одоо энэ үнэлгээнд усын хэмжээний 654 сургууль 30111 багш
шимэдэд баталгаж хамрагдаж байна. А үүний 350 мянган орчим давхардаагуудыг сурагчид төвөрөө сонгодож шалгалт өгж байна. За энэ 350 мянган сурагчийн 350 мянган эцэг их басыг өнлөгөнд хамрагдаж байна. А сургуулийн удирдлагуудгээ давхарсан давхардаагуудаар 5000 орчим сургуулийн удирдлагууд энэ багш нарыгаа үнэлж байна. А энэ удаагийн анх удаагаа авдаж байгаа энэ маш үндэсний хэмжээнд тохион болгож байгаа томоохон үнэлгээний хөвдөлд манай эцэг эхчүүд багш нарууд энэ дээр маш идэвхтэй хамрагдаж байна. Энэ үнэлгээний одоо яг энэ бид нар энэ үнэлгээг хийснээрөө зөвхөн ганцхан цалин өсөний урамшуулыг тогтооноо хийсэн илүү бид нар ер нь цаашдаа тэгвэл сургалтын хөтөлбөр, сургах бичгээ, багшийн хөгжлийнхөө хэрэгцээг юу шаардлагатай байгаа юм. Бүх зүйлсүүд дээр ашиглах бид нар цоор хэмжээний бүх мэдээллийг өгөх боломжтой юм. Өгдлийн сан, мэдээллийн сан бүрдэж байгаа гэж ойлгож байгаа тийм ээ. Энд дээрээсээ үндэслээд бид нар багш нарыгаа ер нь хэрхэн яаж сайжруулах уу, хөгжүүлэх уу, сургалтын чанараа яаж сайжруулах юм. Бүх арга хэмжээг тодорхойлох юм боломжтой болж байна гэсэн үг. А гэтэл одоо манай багш нар одоо эцэг эхчүүд энэ нь үндсэн мөн чанарыг маш сайн ойлгосон байна. Маш идэвхтэй амрагдаж байна. Одоо жишээлбэл бид нар үндэсний хэмжээнд 350 мянган эцэг эхчүүдийг онлайн асуулга үнэлгээний хуудасаар дамжуулж өгнө. Мэдээ цуглуулна гэдэг нь бол одоо энэ богино хугацаанд маш том ажил. Гэтэл энэ дээр одоо аль хэдийнэ одоо эрт хангагдсан явж байгаа шигтэй тийм үү. Бид бас цагийн үр дүндээ хөтөлбөрөөр энэ одоо багшийн ажлын гүйцэтгэлийн үр дүнг тодорхойлох шалгалтын талаар мэдээлэл бэлтгэсэн л дээ. Тэгээ энэ үеэрээ багш нартай уулзаад те сургууль сургуулийн төлөөлөл ус юм багш нартай уулзаад ер нь хэрсэтгэл хангалуун байгаа бай гэдэг зүйлийг ярьсан. Тэгээд дөрөв дэх аяллаа шүү дээ. Нөө сурагчдыг төврийн аргаар ингээд сонгоод авч байгаа. А тэгмүүд багш нар ямар байр суурьтай байна вэ гэхээр нөгөө олон дунд чинь сурагчид дунд чинь сайн сурдаг хүүхэд нь байна. За жоохон тааруу сурдаг хүүхэд нь байна. Дунд сурдаг хүүхэд байна. Тэгээд гэнт одоо юу гэдгийг муу сурдаг ч юм уу те одоо тааруу сурдаг ийм хүүхдүүдийн ингээд төвөрлөөд аваа шалгалт авчих юм бол энэ чинь миний цалин багасгах гад байж штэ энэ шудрах биш байна те бүх сурагчдаас шалгалт авалтаа гэдэг ийм байр суурийг илэрхийлж ирсэн л да. Тэгэхээр та бүхний хувьд энэ дээр за ергээдээ бол яг хаа олон улсад энэ үндгэний арга зүй аргачлал дээр ус арга зүй дээр одоо альваа шалгалт үнэлгээ хийхдээ төвөрөөр авдаг аргачлал ус тогтсон байдаг. Төвөр мань өөрөө тухайн нийт маасын сурвалжчдын төлөөлөх чадвар гэж байдаг. А төлөөлөх чадрын одоо хувь хэмжээ бол хамгийн багадаа 10% байх юм бол тухайн одоо багшийн 10% төвөр дээрээс үндэслээд бид нар ямар нэгэн бодиттой үр дүнд үнэлт хийх боломжтой гэж үздэг байхгүй юу? А энэ удаагийн үнэлгээний гол бас онцлог гэх юм бол бид нар төвөрөөр бичиж шалтгаан авч байгаа тийм ээ. А тэгвэл одоо нийт сурагчдаас авах төвөрөөр авах хоёр бол зарчмын хувьд үр дүнгийн зөрөө гардаг байхгүй юу? А одоо ялангуяа энэ төвөрийг хийхдээ бид нар бол аль нэгэн одоо багшийн сургалтын хэмжээний үнэлхийн тулд одоо тэр зөвхөн сонгож авсан одоо тусгайлан бэлтгэсэн хүүхдүүдээс биш олимпиад уралдаан тэмцээнд нэмэлт байдлаар одоо бэлтгэдэг хүүхдүүдээс биш тухайн багшийн хичээл зааж байгаа хүүхдүүдийн нийт масс хүүхдүүд дондроос нь самсаргүй байдлаар хэн ч амаахгүй хүүхдүүдийг самсаргүй байдлаар сонгож аваад өндгөн амруулчихчих. Тэр дунд нь магадгүй сайн хүүхдүүд гэдэг хүүхдүүд нь ч орцсон ч байгаа таарахын гэдэг нь ер нь бид нар өгтөө хүүхдүүдийг тэр нь сайн тэр нь муу ялгах тийм үндэслэлс байхгүй л да тийм ээ. Бүгднгийн тэгш хэмжээнд масаар нь цай сургал манай багшрын гол үндсэн чиглэлийн үүрэг бол гэдгээр явагдаж байгаа. А тэгэхээр бол ерөнхийдөө яг энэ төврээр авдаж байгаа хүүхдүүдийн суралцагчдын үр дүнгээс бол тухайн багшийн яг зөвхөн тэр 13 үзүүлэлтийн нэг үзүүлэлт болох сургалгын амжилтын ахиц амжилтын түвшин нь тодорхойлж гарах бүрэн боломжтой гэж тодсон ч. Шалгалт өнөөдөр дуусчихж байгаа тийм ээ. Тэгэхээр шалгалтын үр дүнгээс хамаарат багшрын цалин нэмэгдэнэ. Энэ нь одоо цалин нэмэгдэх ажил хизэнэс эхэлж хэрэгжихүү. За тэгээд одоо ингээд бид нэр багш нараа үнэлчлээ шүү дээ. За нэг одоо юу гэдгийг 15%, 20%, зарим нь 25% ингээд нэмүүлчлээ цалингаа. За 10% нэмсэн багш ингээд 10% нэмэгдэлтэй л яваад ах юм уу? Эсвэл тодорхой давтамжтайгаар шалгалт өгөөд ингээд энэ хувь нь ихсэх, багасах, нэмэгдэх ийм одоо зохицуултууд явах юм уу? За бидний одоо яг энэ гүйцэтгэлийн үнэлгээ зохион байгуулах хуварийн дагуу бол өнөөдөрөр одоо үндсэн нүг бичгийн шалгалт нь бол дуусч байгаа. Бичгийн шалгалт нь дуусч байгаа. А яг тэр үнэлгээний асуулга бүглэх хугацаа нь бол 6 сарын 3 хүрт хүрчлээ. Дахиад 7 оны хугацаа байна гэсэн үг. Энэ хугацаанд одоо манай яг тэр төвөр сонгогдсон сурагчид болон сургуулийн эцэг эхчүү, за манай багш нар тэрийг одоо боловсруулалтын үнэлгээний төвөөс гаргасан байгаа асуулга цэгийн эцэгийн мэнэ гэсэн вэбсайтаар дамжуулаад үнэлгээний асуулгыг бүглэх хугацаагаа бол бүгдэн дуусгана гэсэн үг. За энэ удаагийн үнэлгээний үр дүнгээс бид нар хамааруулад 7 сарын 1 гэхэд үр дүн бол нийт нээлттэй зарлана. А энэ үнэлгээний үр дүндээс бид нар 9, 10, 11, 12 саруудад хин гэдэг багш нь ямар хэмжээний урамшуул авах юм бэ? За урамшуул авахдаа 10% авах юм уу? 15, 20, 25% авах юм уу? Эсвэл хин гэдэг багш нар урамшуул авахгүй байх
бэ гэдэг авахгүй байхгүй байгаа юу тийм гэдэг байх гэсэн үг тийм ээ. А гэдэг одоо юмуудын нь тооцож гаргаад тэгээ 9 сараас эхлээд 9 10 11 12 сард бол одоо яг энэ үнэлгээний үр дүнгээс байна. Багш нар тодорхой өөрт хамаараад одоо хурамчлалынхаа хувьмжийг аваад явна гэсэн үг. За энэ үнэлгээг бол ер нь бидний төлөвлөгөөгөөр жилдээ 2 удаа буюу 5 сард 1 удаа 12 сард 1 удаа авна гэсэн утгатай байж байгаа. Тогтмол. Тогтмол тий. А хамгийн гол энэ үнэлгээгээр бид энэ удаагийн одоо үнэлгээнд дээр хамрагдаад хангалтгүй үр дүн үзүүлээд урамшуулалт дээр хамрагдаагүй байлаа гэж бодоё тийм ээ. А тэгвэл тэр багшийн хувьд хэмэвэл одоо 12 сард авах үнэлгээний хувьд дахиж одоо ажлаа сайжруулад үр дүнгээ өсгөөд 12 сарын үнэлгээнд дээр хамрагдаад урамшууллаа одоо нэг сараас эхлээд авах урамшуул дээр хамрагдаад явах юм боломжтой байхгүй. Өөрөөр хэлбэл бидний одоо хувьд хамгийн гол үндсэн нь ахиц амжилт гэдэг юм гол концепц хэмэвэл өнөөдрийн авсан үнэлгээнд дээр тухайн багш нар бид нар заавал бүгднийг а 60 70 80 одоо тийм өндөр түвшинд үнэлэгдэ гэдэг шаардлагыг бол тавихгүй гад ихч боломж байхгүй тийм ээ. А өнөөдрийн түвшинд одоо үнэлгээнийх нь үр дүн нь 20% та байж болно, 40% та байж болно, 30% та байж болно. Ахиц түвшин. А хамгийн гол нь 12 сард авахд энэ багш одоогийнхаа байгаль түвшнээс тодорхой хэмжээнд агшинал авах хэрэгтэй. Одоо энэ одоогийнх дээр 20 байсан бол 25 одоо 12 дараа авах үнэлгээнд 12 дугаар сард авах үнэлгээнд 21 22 25 болсон бол тухайн багшийн бидний гүйцэтгэлийн үр дүнгийн тодорхой түвшинд агчаа гэж үзсэн. А тэр утгаараа урамшуулалт хамгаалдах нөхцөл боломж нь бүрдэнэ гэсэн үг. А харин эсрэгээрээ одоо энэ удаагийн түвшнээс одоо дараагийн хагас жил гэхэд бүрөө буурсан үзүүлэлт байх юм бол тухайн багшийн одоо бид нэр мэрэгчл болоод сургалт төмөжтэй зайхар үзүүдэн ямар дэмжлэг туссаа үзүүлэх үү? Яг ягаад ийм байдал болчих вэ гэдэг нөхцөлөөр нь тулгуурлаж холбогдох аргамжтай шийдлүүдийн шийдлүүдийг аваад явна гэсэн үг. Аа ойлгомжтой. Эсэлтийн ерөнхий шалгалт 6 дугаар сарын 23-ны өдөр эхлэх гэж байгаа тийм. За ерөнхийдөө бол 6 дугаар сарын сүүл зохион байгуулагдана гэж байгаа. За 2-7 хоногийн өмнө л үүдээ ингээд өдрөн аль бие ясаар товлогдсон. Тэгэхээр эсэлтийн ерөнхий шалгалттай холбоотой сүүлийн үеийн мэдээлэл байвал байна. За эсэлтийн ерөнхий шалгалтын хуваарь бол гараад зарлагдсан байгаа. 23-нд Монгол Улсын түүх хичээлээр эхлэхээр хуваар гарсан байна. 23, 24, 25, 26 гэдэг өдрүүд явагдана. За эсэлтийн ерөнхий шалгалтын суудлын хуваарийг бас арилж боловсролын үндгийн төвөөс өчтөр буюу 5 сарын 25-нд нэлтээгээр зарсан байж байгаа. Боловсролын үндгийн төвийн цахим хууц руу өөрийн шалгалтын болонгаар нэвтрээд бүртгэлийн дугаар нууцыг ашиглаад өөрсдийнхөө суудлын хуваарийг бэлдэх боломжтой. За суудлын хуваар гэдэг нь энэ жилийн хувьд бид нар нийтдээ улсын хэмжээнд 36,400 одоо бүртгэгдсэн шалгалтчийг 50 байран дээр авахаар бол суудлын хуваар тооцож хийсэн байж байгаа. За тэгвэл би одоо яг аль сургуулийн хитгсэн дугаартай ингээд хитгсэн дугаартай ширэн санал дээр сууж шалгалт өгөх юм бэ гэдэг хуцаа одоо мэдэх боломжтой болно гэсэн үг. За тэрнийхээ дагуу шалгалтандаа бол оролцох юм шаардлагатай. За боловсролын үндгийн төвөөс үл яхаа одоо үлдсэн хугацаанд эсэлтийн шалгалтын бүртгүүлэхээр хамрагдсан шалгуурч зориулж холбогдох зөвлөгөө мэдээлэл чиглэл албаа контентуудыг бол байж болох бүх нөхцөлүүдээр нь бол их сургуулиудаас хүргэж байгаа. Тухайлбал хамгийн ялангуяа Монгол Улсын их сургуультай бид нар хамтраад 10 хичээл одоо тус бүрээр нь өмнөх онуудын эсэлтийн шалгалтын даалгаврууд дээр шалгуулагчдын хайрцангуу одоо их алдаж оноо алддаг байсан хийж гүйцэтгэж чаддгүй байсан даалгавруудын агуулгын хүрээнд нь сурагчдад анхаарал зоох зөвлөгөө мэдээлүүдийг бас бид нар Монгол Улсын их сургуулийн одоо албадах эрдэмтэн докторд багш нартай хамтарч цуурлаар нийтдээ 5 хичээл тус бүр дээр 50 буюу нийтдээ 50 контентийг одоо шилжүүлэх хүүхдүүдэд хүрэх ажлаа зохион байгуулалт явуулж байна. Эндээс бол одоо манай багш нар болоод хүүхдүүд бол маш их тийм өөрсдийн одоо албадах мэдээлэл чиглэлүүдэд зөүлгүүд авах юм бүрэн боломжтой. За мөн боловсролын үндгийн төвдөр одоо хамгийн гол манай хүүхдүүдийн хувьд нэг шалгалтын стресс айдас гэдэг бас нэг зүйлс тогтмол жил болгон анзаар одоо зүйл байдаг. Үүнтэй холбоотой боловсролын үндгийн төвдөр яг шалгалтын айдас стресстэй холбоотой зөвлөгөө мэдээлүүдийг өгөх мэрэгжлийн сэтгэл зүйчд бас ажиллаж байна. Ийшээ холбоотой хамтар бүр боломжтой гэсэн үг. Эсэлтийн ерхий шалгалтын нөгөө материалын аюулгүй байдлыг задрахгүй байх энэ дэр ер нь яг ямархуу бодлого хэрэгжүүлдэг юм бол за ер нь өмнө нь бол юу эсэлтийн ерхий шалгалтын холбоотой юм асуудал гарч байгаагүй л дээ. Гэхдээ ер нь одоо юу гэдгийг цаашаага задрахч байдаг юм уу те одоо шалгалтын материал бэлдэж байгаа эрдэмтэн багш нараас ингээд мэдээлэл задрах мадрах иймэрхүү энэ аюулгүй байдлын нууцлалын түвшний асуудлуудыг ер нь яаж хангадаг юм бол за эсэлтийн ерхий шалгалтын холбоотой материалууд нь бол боловсрол шинжилгээний сайдын туслалаар батлагдсан албаны нууцын жагсаалтанд орсон байдаг материал. А тэгэхээр энэ мань бол одоо нууцлалтын түвшинд байх хэрэгтэй материал гэдэг юм. А тэр утгаараа ер нь эсэлтийн ерхий шалгалтын одоо яг хэвийн аюулгүй найдвартай зохион байгуулах шалгалтын нууцлалыг хангах бүх зэрэг зүйлээр бид нар холбогдох одоо хууль хөгжлийн байгууллагатай хамтарч ажилладаг. Тухайлх юм бол цагдаагийн ерөнхий газрын одоо эрүүл хамгаалтын газар ч гэдэг юм уу. За тагнуулын ерөнхий газрын туслах шатнгийн албадтай бол бид нар ингэж хамтарч ажилладаг. Тухайлх юм бол одоо яг шалгалтын сэдвүүд талбарыг боловсруулах процесс дээр оролцож байгаа бүх хүмүүсийг бид нар Улаанбаатар хотоос нь зайтай газар
тусдаа вакуумч уусан тийм ээ интернетгүй утасны сүлжээгүй цагдаагийн хамгаалалттай юм газар одоо ингэж тусгайлан байршуулж яаж шалтгаан хэдүүлээ байлгадаг гэсэн үг. Тийм материалыг боловсруулаад тэнд нь уудал цавлан хөвлөн битүүмжлээд тэгээд яг тэндээс одоо шалгуулагчдын гар дээр одоо орон нутгууд руу ч гэдэг юм уу тийм сургууль руу шалгуулагчдын гар дээр очих процессын асуудлыг болохоор бол тэ танилын тусгай шуудгийн албаар дамжуулаад ингээд одоо бүх юм уу ингээд процессын дагуу хамгаалалт талтын дор ингээд явж яадаг. Энэ бүх процесс дээр оролцсон бүх хүмүүс маань бол тодорхой тийм одоо орчинд шалгалтыг дуустал буюу одоо 6 сарын 26-ны хүртэл бол олон нийтэд одоо харьцах боломжгүй байдлаар бол тэр тусгайлан газраа байж чад гарч ирдэг. Гэхмэчлэнгээр бол ер нь бол сэлтийн ерөнхий шалтгааны материал задрахгүй байх одоо шалгууч дээш хүртээмжтэй шударга зохион байгуулалт бол энэ бүх нөхцөлийг нь хангасан гэхэд ойлгож байна те. Аа. Сэлтийн ерөнхий шалгалтын одоо дүнгээ шууд мэдэх боломжтой болсон шүү дээ. Одоо машин дуушлуулаад та хэдэн оноо авсан байна гэдэг нь одоо үлдээдэг байсан шиг тийм асуудал үүсгэ болсон те. Тэгэхээр заах Улаанбаатар хотод юм байна. Ер нь орон нутгад яг ийм нөө шалгалтын материал унших энэ төхөөрөмж машин ер нь хэрэг хүртээмжтэй байдаг юм бол за тэгээд нөгөө анс хоол байдаг те холын тэр одоо суманд амьдарч байгаа энэ одоо хүүхдүүдийн сурагч тестэр ерөнхий шалгалтыг одоо авахд ямархуу зохицуултууд бодлого хэрэгжүүлж ажиллаж байгаа юм бол за ер нь бол яг 2010 оноос эхлээд шууд засалтын шилэн технологи гэдэг системийг хөтлөсөн энэ жилд ч гэсэн яг тэр зарчмаараа явагдана өөрөөр хэлэх юм бол одоо яг шалгалт авдаг дуусаад тухайн одоо шалгалтын байран дээр нь хүүхдүүдийн нүдэн дээр нь хамгийн ихний хүүхдэн шалгалт дууснаас хойш нэг 10-20 минутын дараагаар одоо өөрөө дүн оноо харах боломжтой байдлаар бүх асуултууд зохицуулаад шийдлээ гээд явж байгаа. За энэ жилийн хувьд ч ялгаагүй гэж явна. Шалгалтын тест засагч эскнтрон гэдэг машины хувьд хэм бол бидний хувьд бол хангалттай хэмжээнд нөөцтэй байдаг. Өөрөөр хэлбэл шалгалтын байр болгон дээр нь 2-3 тонны эскнтрон машинуудыг байршуулж тэндээ яг асуултгүй хэвэн явах бүх нөхцлүүдийг бүрдүүлэх байдлаар бол ажиллаад явж байна гэсэн үг. Шалгалт ер нь яг ямархуу байдлаар явагдаж байгаа нөх камераар хянах боломжтой байдаг шүү. Энийг юу гэдэг эцэг эхчүүд юм уу олон нийт төсөн хүн ингээд югдгийн сайт руу ороод ингээд харах хянах юм боломжтой байдаг юм болоо. За яг шалгалт авагдаж байх үеийн процессыг бол тухайн сургууль дээр одоо шалтгаан зохион байгуулж байгаа комисс гэж байгаа хүмүүс маань бол яг бүрэн бүтэн хянаж байгаа камераар бол бүтэн хянаж байгаа. А яг эцэг эхчүүд иргэдийн хувьд хэмээл яг тэр шалгалтын дүн оноо гаргах процессыг шалгалтын байр болгон дээрээс нь лайвар дамжуулж үзүүлдэг байхгүй тийм. А тэгэхээр одоо өөрсдийнхөө хүүхдийн ямар оноо авч яах вэ, хэд оноо авч яах вэ гэдэг нь шалгалтын дүн оноо хэрхэн яаж гарч яах вэ гэдэг бүх процессыг нь бол одоо лайв тусламжтайгаар мэдээдэг урдан шуурга авах юм бүрэн боломжтой гэсэн үг. За одоо ингээд багшийн ажлын гүйцэтгэлийн үр дүн тодорхойлох шалгалт дуусчихжээ. За шалгалтын үр дүн тодорхой болно. Эсэлтийн үр шалгалт дуусчихна. Ингээд намрын хичээл хүртэлний 2 сар орчим хугацаанд ингээд амралтын байдалтай болчихжээ. Энэ хугацаанд ер нь боловсролын үнэлгээний төв одоо багш нарыг намраас эхлээд яаж одоо ур чадварыг нэмэгдүүлэх үү гэдэг юм уу? Шалгалтын үр дүнд ингээд суурилсан стандарт боловсруулах ийм ер нь ажлууд хийгдэх болов. Тэг, ер нь бол яг хуу боловсролын үнэлгээний төвөөс үндэсний хэмжээнд энэ хөндлөнгийн одоо үнэлгээний бүх асуудлуудыг хариуцж хийчихэн тийм ээ. Одоо бидний төлөвлөгөөр ирэх одоо 9 сард гэх юм бол бид нэр сургууль бэлтгэсэн байдлын үнэлгээ буюу 6 настай 1-р ангид ирсэн хүүхдүүдээс сургуультай хэрхэн бэлтгэсэн бэ гэдэг чиглэлээр нь үнэлгээ хийхээр зорж байна. Энэ нь бол одоо Монгол Улсын хэмжээнд 1-р ангид ирсэн 6 настай бүх хүүхдүүдийг амруулж авах юм уу том үнэлгээ бас хийгдэнэ. За 10 сард бид нар одоо жишээлбэл 5-9 12-р ангид сурсан шанарын үнэлгээ гэж хийгдэнэ. Хүн чанарын үнэлгээний гол зорилго гэх юм бол одоо манай яг энэ баг боловсрол, суур боловсрол, бүрэн дунд боловсрол эзэмшээ төгсөж байгаа сурагчид маань энэ танхимаар олж авсан мэдлэг чадвараа яг ур чадвар хэрхэн болгож чадж байгаа нь амьдрал ах үед практик дээр хэрхэн яаж ашиглаж яануу гэдгийг нэвтрүүлэх зорилготойгоор ийм үнэлгээг бас төвөр яргаж байгаа юм байна. За 11 сард 12 сард бол эсэлтийн ерөнхий шалгалт болоод Монгол хэлбэрчгийн шалгалтыг ахин зохион байгуулах буюу ер нь бол энэ жилээс эхлээд эсэлтийн ерөнхий шалгалтыг жид 2 удаа авдаг юм талцаар бас орж байгаа тийм ээ. Тэгээд ингээд гэх мөчнөөр ер нь бол одоо ингээд сар болгон тодорхой юм төвшний одоо ямар нэгэн үндэсний хэмжээнд шалгалт үнэлгээний асуудлууд хийгдэх үүднэ. Гэхдээ мэдээж энэ олон тоо ярьдаг байгаа боловчиг бол тухайн сургууль дээр тухайн нэг хүү иргэний хувьд очих хачаал бол арчингуй гайгүй байдаг тийм баг ингээд авч чам тийм. Ер нь тэгээ одоо яг саний 7 8 сарын хэлснээр боловсролын үндэгийн төвөөс энэ авж байгаа шалгалт судалгаа болгон дээр холбодох үр дүн дээр анализ тайлан зөвлөмжийг боловсруулж уус тухайн төвшний газрууд дээр хөргүүлэх ажлуудыг хийдэг босорч гэсэн ялангуяа тийм ээ. Энэ асууд хэд явна. Бидний үрлэг үйл авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За үзэгчдээ бидний энэ удаагийн онцлог зочноор боловсролын үндэгийн төвийн захирал Ганбат оролцлоо ярилцлагад анхаарлаа хандуулсан баярлалаа.